Долоон шөнө. Зохиолыг биш найруулсан Тэ Сумья Базар. 4-р хэсэг. Дөлгөөн өөрийгөө яаж энэ новшийн байранд эргээд ирснээ мэдэхгүйгээр барахгүй. Араас нь алгуурх нь ард өгөх тэр аимшигт зүйлд баригдахгүй гэсэнтэй хаалгаа өшөглөж эхлэхэд гэнэтгэл хэн нэгний тэсгүүтэн гар дүүний мөрөн дээрээс адгаад авах нь тэр. Дөлгөөн хэдий айсан ч гэлээ зориг гарган эргээд харчихв. Гэтэл анх үзэгдсэн өнөөх урд үстийн ундлахын хувцастай эмэгтэй зогсож байх бөгөөд дөөний нүд рүү цоолох мэт хорсолтойгоор ширтгэхтэй. Өнөөх л дотор зарс хийлгэм зөвөн инээдээ тавиагүй байх ба. Яагаад ч юм дүүний тэр хорсолтой харц өөрийг нь эхэл үзэн ядаж буй мэт санагдахад дөлгөн айсантай цааш нь дүлэх гэтэл дүүний биеийг гар нэвтлээд гарч ах шиг болов. Энэ үед тэр дайснаас болоод дэсэлгүй өмдөндөө дусаачих үед гэнэт өнөх эмэгтэй нь ярьж эхлэв. Арчаагүй ч амтан болтоо. Цагаа тулахаар наад нэг юм захирч чадахгүй хүн рүү дайрдагтайгаа адилхан шээгтэйч бас захирч чаддаггүй юм гэж шоолох шиг болоод таздаас хөгөрсөөр нь ойлынх нь өрөөрөө ороод чимээгүй болжход дөлгөн хаалга налан суухта зөвгөрсөн янзтай уйлан чи надаас юу хүсэж байгаа юм бэ гэж орилсоор анханасаа л дөрөөгийн өвгөнд идгээд энэ бузрын байранд ордоггүй байж хэмээн өөрийгөө зүгсээр суусан чигээрээ унтчих нь тэр. Нүдэн дээр нардусах үед дөрөөч нойрносоос ирээд бэж ав онцсон байх шүү. Их л эрцэрдэг юмсан. Гэж бодсоор хажуу тийш харвал өрөөнд нь хамт байсан дөлгөөний хор хоосон байгааг анзаарав. Тэр баг зэрэг гайхан дөөний утас руу залгавал өнөөхийнх нь орны хажууд дуугархыг сонсоод дэлгүр харсан юм байх та. Нойлд орсон бол удаа аваад ордог хүнд гэж бодонгоо өөрөө нойл руу ороход үнэхээр нөгөөх нь байсангүй тул баг зэрэг хүлээхээр шийдэв. Төрөө дүүнийг хэсэг хүлээгээд ирэхгүй байсан тул удсыг нь аваад ойр байх хэдэн дэлгүүрээр явж хайхаар шийдээд гэрээсээ гарч гин. Дөлгөөнийг хайгаад огдолоогүй тул тэр баг зэрэг сэжиг аман за ямар тач нэг л биш болоод явчихлаа. Өнөө байр руугаа явчихсан байх гэж бодсоор ямар тач загаалдлахгүй тулд шууд л өөрөө явж очихоор шийдээд дөлгөөний байранд яаралтай уулзъя гэж хэдэн найзууд руугаа чат бичээд шууд л дөлгөөний гэрийг зөвлөв. Дөрөөж удсангүй дорхнол дөлгөөний байранд ирсэн бөгөөд орхосоо нэг л чиргсэн хэдий ч 1-2 дугаар давхрын хүмүүс холхилдож байхыг хараад баг зэрэг тайвшран шууд л 3 давхарт гарч дөлгөөний түрээсэлсэн өрөөний үүдэнд ирээд зөөлхнөр догшов. Дөлгөнөө чи дотор байна уу? Бага бол хаалга тайл гэж чангахан хэлэхэд хаалга нонгой нүдэн гархилж хонхоосон юм шиг эхэд зөхөрсөн харцтай дөлгөөн нүдэнд нь нулимс цэйлэн зогсож байхыг хараад чи чинь яагаа вэ? Хизээдээ энд хүрээд ирсэн юм. Ядаж утсаа аваад явахгүй дээ. Хүний санаа зовоочих юм гэж хэлэх төрөөгийн өөдөөс дөлгөөн эхлээд ямар тач эндээс хурдхан зайлаа. Би энэ новшийн газар өөрөө ирээгүй. Ямар тач эндээс явцгаая. Хэн нэг намайг алгадаг шиг болоход би сэрсэн. Тэгээд сэрсэн чи энд байсан. Тэгээд айсандаа чам руу залах гэтэл утас байдаг.
Ядаж байхад энэ хаалга нь онгохгүй байсан. Гээд урьдчууны болсон явдал харсан үзснээ бүгдийг нь ярив. Би нөгөө хэдэг дуудчихсан байгаа. Одоо удахгүй танад бөөнөрөө цуглана. Тэгэхээр нэгмэс нь нүгэ тав. Би өнөө ахыгаа дуудчихъя. Ямар тач цаашаа ор. Би өвөд хэлж дарин хол аргалуулахгүй болоо. Манай хэд нэгнийгээрээ хорлогдоод сүйд болгоно. Яванда би ч хорлогдож мэднэ. Гэж хэлэх төрөөгийн үгэнд дөлгөн баг зэрэг тайвшрах шиг болоод цааш өрөөндөө орохдоо нойл руугаа шагаавал хинж байсангүй. Чи хурдхан л өвөөдөө хэлж энэ гайтай сүнсийг зайлуулж тусуулахгүй бол найз нь сүйэлдээ дисэхгүй галзуурах нь. Ядаж байхад над руу ширтдэг тэр хорсолтой харцна. Цаанаал нэг амар байдаг юм. Нэг л өдөр намайг аландаа гэд занаад байгаа юм шиг. Гэж хэлээд санаа алдав. Тэр хоёр ярилцаар суудал удалгүй доржоо хүрээд ирэхэд араас нь бэлгүнэг их найз нь ч бас ирэв. Ингээд тэд дөрвөлээ болсон ч зарим найзууд нь эрхийг хүсээгүй тул янз янзын шалтгаан хэлээд удсаа салгасан байв. За дөрвөлээ байхад л хангалттай. Тэр хэд ирэхгүй л бол ирэхгүй л байна үз. Би харин буйнагийн аав ээжийг өглөөрд досхойсон чадаагүй. Яана гэж бодож байсан чинь ашгүй дүүн очоод доссон байна лээ. Одоо амьлаг дээр очихсан буйнагийн хажууд байгаа байх. Манай ахаа бараг л ирж байгаа. Тэгээд ирэхээр нь гэлс юмнуудыг чинь ачаад манай даваач тавьчих. Тэгээд хідүүлээч гисэн буйнаг очиж иргэнгээ эзэг ихтэй нуулзъя. Өвөөд саяуцаар хэлсэн заадах чинь өдөргөн тийш хариу хэлэх байх. Гэж хэлэх төрөөгийн үг л тэднийг тайвшруулна. Багын л бүх асуудлыг зохицуулаад сурчсан бараг л өнөө хэдийнхэн ах шиг байдаг төрөө энэ удаад өвөөдөө идэхээс өөр ямар жаргагүй байв. Тэд ч машин ирж дөлгөөнийхийг нүүлгээд хоосон өрөөг нь орхихдоо төрөө байрных нь эзний удас руу залгавал холбогдохгүй байх үед энэ мөн ном шиг дараа заавал хайж олоод нэгсэн хашрааж өгнө. Гэхдээ хачирхалтай санагдаад байгаа зүйл гэвэл тэр сүнс энэ байрны нэг давхрын хүмүүс бас хоёр давхрын хүмүүст огт анзаарагдаггүй. Угаас хараад байх нь энээлцэн хөвгөрлөсөн хүмүүс л харагдан лээ. Тэгээд л доод давхрууд нь дөөрөн байгаа байх. Энэ давхартал дээрээс сүнс хорогдсон байж таараа. Гол нь юу болсон нь сонирхол татаж байна. Гэж хэлэх төрөөг хараад найзууд нь дими юм ярихаа бол чи хүртэл хорлогдох гээ юу? Яавч олигтой зүйл биш л байж таараа. Гэгмэтэр гурвал ихэд уурлахад төрөөч тэднээс уучлалт гуйгаад бүгд явцгаав. Төрөөгийн гэрэл рүү хамаг юм ачаад явж байхдаа сая л нэг баг зэрэг тайвширсан дөлгөн дахиж хизээч ирэхгүй хэмээн өөртөө амласаар явж байлаа. Угаасаа цон ачаатай тул нүүдэлж хурдхан дуусаад өнөөдөр шууд л эмнэлгийн зүг болцоцгаав. Бүгд л очоод буйнагийн эзэгхийн царайг яаж харна гэсээр чимээгүйхэн явах бөгөөд гэнэт төрөөгийн удас дуугарч өвөө залгаж байгааг хэлээд ярьж байхдаа царай нь баг багаар бараасаар эхэд урван удсаа дазлав. Яасан? Юу гэж байна? Яасан гэж байна? Буйна зүгээр гинөө гэж асуухтаа өнөөх гурав их л гайхацгаасан байв. Тэгтэл төрөө буйнаад чөдгөрийн хорлол хүрч
Угаан санааг нь самууруулсан байна. Гол нь тэр буцаад эрүүл сарвал ухаантай болохгүй гинэ. Өвөө хизээч худлаа ярьж байгаагүй. Гэж хэлээд санаа алдахад нөгөө гуравч доошоо харан сэтгэлээр унацгаах үед автобусанд дэднээс өрхөн бараг л байсангүй. Намайг үзсэн гинөө. Намайг яана гэж байна. Гэж асууха дөлгөн их л сандарсан харцаар дөрөг ширтгэд их л хорсолтойгоор өнгөрсөн хүний сүнс чамайг хорлох гэж чадахгүй байх шиг байна. Ямар ч тач нэг зүйл чамайг хамгаалаад байгаа тул чи өдөө хөдөл зүгээр байгаа хэрэг. Гэхдээ тэр зүйл чиний амийг автлаа зогсохгүй гэж байна шүү. Тэр хамгаалаад байгаа зүйл чинь удаан хамгаалж чадахгүй гэсэн. Өвөө удахгүй өөрөө ирж тэр газарт очно гэсэн. Тэр болтол чамайг элдв юмд урдчилгүй шиг аятайхан байж байгаарэ. Бас тэр байранд очихгүй хичээгээрэй гэсэн. Гэж хэлэх төрөөгийн үг дөлгөөнд үнэхээр аимшигтай санагдахад яагаад намайг занжгсан юм бол? Би юу хийсэн болоод тэр надад ингэж их хорсон вэ? Гэж хэлээд дөлгөн өөдтэй мэдээ сонсоогүй дэ харамсан. Шал ширцээр зогсоход найзууд нь ч хамтдаа санаа зовцгоно. Дэдэж удалгүй эмнэлэг дээр ирж буйнагийн хэвдэж би өрөөг зөглөв. Аав ээж нь дэдэнд ууралсангүй. Зүгээр л дэднийг дэврэн уйлах нь өнөө хэдийн зүрхийг зүсэх шиг л болгоход. Дөрөө дэднийг дагуулan коридороор цааш алхахдаа өвөөгийнхөө хийснийг дамжуулав. Энэ үед буйнагийн ээжийг нь уйлах дуу. Коридороор нэг хатахад өнөөх гуравч найзаагаа өрөвдөн уйлсаар зогсно. Эмнэлгээс буцахдаа дорж дөрөөгийн зүг онохоор явж харин бэлгэн гэртээ харив. Дөлгөн шөн дахиад зүүдэнд өнөө байр руу явж хуй гэсэндээ дөөнийг харж хонохоор болоод дорж хансаж байгаа нь энэ. Төрөө өвөөтэйгөө яриад өвөө маргааш гарна гэж байна. Тэгэхээр нөгөөдөр л ирнэ гэсэн үг. Тэр болтол доржо бид хоёр чамайг тэр байр руу явуулчихгүй шиг л тогтоож бай та. Одоо гурвуулаа хоол хийж идчихээд шөнжин тоглоод чамайг хонё. Тэгээд өдөр л унтчих юм. Тэгэхгүй бол унтсны дараа дахиад чи явчих юм бэлээ. Гэж дөлгөөн тандан хэлэх дөрөөгийн үгийг өнөө хоёрч зөвшөөрөв. Давдах шөнө. Гурвуул хоол хийж идчихээд ярьснараа ууцаараа тоглоцхон хэвцээр шөндөнд дуулахад дөрөө дөлгөн хоёр маш их нойр нь хөрсөн тул арга буюу унтцгаахаар болов. Энэ үед доржо найз нь ихсэгтэй унтахгүй юм шиг байна. Та хоёрын тунд. Би дөлгөөнийг босч явчих гээд байвал дарж хэвтүүлээч болдгоо аргална. Бүр болохгүй байла төрөө гэсэрэй. Харин намайг унтах болвол төрөө чи солигдсон шүү. Гэж хэлээд өнөөх хоёр нь ч зөвшөөрөн унтцгаав. Доржо тэр хоёрыг унтснаас хойш нэлээд тоглож суусаар баг зэрэг нойр нөхөрхэд цагаа харвал шөнийн 3 цаг өнгөрсөн байв. Дахиад эцэг сууя. Тэгэд болохгүй бол төрөө гэсэрэй. Өвгөнч үүр цайх дөхжил байна л та. Гэж удсаар өргөлжлүүлэн тоглосоор суув. Энэ үед дөлгөөн төрөө хоёр бөөхгийг чинь хураглан унтана. Дөлгөөн өнөөх байранда өөрийнхөө өрөөнд байх ба. Сайдар ажиглавал өрөөнийх нь тавилгууд бус өөр хүний эд хогшил байх шиг байв. Тэр хэсэг зөөрмөглөн хэвдснээ огт унтаж чадахгүй байсан тул буцаад босов.
Гэтэл өрөөнийх нь хаалга дүгжээгүй байсан аятай. Генетгэл хүчтэй датан онгойлгоод хоёр согтуу залуу ороод ирхэн тэр. Дүлгөөн ч тэр хоёроос айхтаа босоод зогсчихв. Тэгээд юун хүмүүс вэ? Гэхэд түүнийг байгаа үгыг огт тоосон шинжгүй. Нөгөө гिचи чинь хаана байна? Хэмээн нэг нь нөгөөгөөс асуутал нойлын өрөөнөөс унтлагын хувцастай урд давтар үстэй дуранхай хүүхэн гарч ирээд чамайг би дахиж хармааргүй байна гэж хэлсэн биз дээ. Бас хүн дагуулсан яваа. Одоо бошуух манахаас зайл. Хэмээн хоорондоо хэрэлдэж эхлэхэд дүүлгэн ёстой мэлгайхан зэл хөхөрч дэмэл тэднийг харан зогсно. Хажиргалтай нь тэр гурвын нэг нь ч дүүлгөөнийг байгаа мэдээр харсангүй. Бүр тоосончгүй. Өнөө хүүхний найз залуу нь бололтой. Нэг залуу түүнээс уучлалгүй. Дахиад боломж олгохыг хүсч буй мэт их л удаан ярилцсан зогсох авч. Нөгөө хүүхэн эрс эсэргүүцэн хурдан зайл хэмээн өрөөнөөс хөөс орл. Тэгтэл хэрүүлэн даймжирч залуугийнх нь дэсгэл алдарсан бололтой. Генетгэл цаа муу гिचи ингээд сайнаар ярьж байхад үгэнд ордоггүй юм. Алив. Хэмээн өнөөх согтуу залуу руугаа толгоогоо дөгөхөд үгийн зөрүүгийн шуудал нөгөө хүүхний амыг таглаад дараад хэвдчихв. Энэ үйл явдал дөлгөөний яг урд нь болж байх бөгөөд тэр хичнээн хөдлөхийг хүсвч би энэ даг хүсчихсэн байв. Тэгтэл өнөөх залуу нь тэр хүүхний унтлагын хувцсыг яраад өөрөө ч өмдөө тайлж эхлэхэд яах гэж байгаа нь дөлгөөнд шууд л ойлгох авч. Тэр өнөөх хүүхэнд хичнээн дуслахыг хүсвч хөөшсөн би энэ огт хөдлөхгүй зогсно. Эхлээд нөгөө танихгүй залуу өөрийн бах тава хангаад дараа нь залгуулад найз залуун түүнийг өргөлжлүүлэн хүчинтэв. Өнөөх хүүхэн эсэргүүцэж байхдаа амыг нь дарж байсан найз залуугийнхаа гарыг айхтар чанга хазчих шиг болоход тэр гараа сунган татан авдал бүсгүй. Туслаарэ хэмээн ганц чанга орилоод амжив. Гэвч гараа хазуулсан залуу их л ууралсан бололтой. Түүнийг дахин орилохоос өмнө маш хүчтэй зогхоход бүсгүйч дахиж дуугарсангүй. Бүр хөдөлсөн ч үгүй. Харин залуу өргөлжлүүлэн хөдөлсөөр л. Гэтэл өнөөх танихгүй залуу ирж үтснэ. Мал минь чи наадхаа алжчихсан байна штэ. Одоо ингээд хүн амны хэрэгтэн боллоо. Гэжэл нөгөөхийгөө угц дадахад өнөөх нь улангассан бух хайтай. Дөөний хэлхийг тоож байгаа ч шинжгүй. Одоо барыг дуусах гэж байхад зайлаач тэ. Хэмээн архиндаа халсан даач тэрв. Хилам нь орооцолдон хэлтэл дутуу хаалттай байсан хаалга нь онгоогоод хоёр жаахан охин хөдөлтөн зогсож байв. Тэр хоёр өнөөх залуугийн хийж буй уйлдыг хараад шууд л орилолдон заашгүй гэтэл нөгөө танихгүй залуу хэдхэн харайж очоод хоёулангийн сугатан орилуулсаар өрөөнд нь авч орж ирээд хаалгыг нь хаан дотроос нь дүгж ихтэй өхмээргүй байгаа бол чимээгүй байгаарай. Орилоод байвал алжчихын шүү. Гэж хэлэхэд айснаасаа болоод нөгөө охтууд орилсоор байсанд бол ууртай залуу хурж ирээд дүүн бололтой. Жижигхэн охины толгой руу их л хүчтэй өшөглөөд унахчих. Нөгөө охин ч тэр дорой шалан дээр үгэдхийн унаад жимээгүй болгоод эгч нь бололтой арай том охин нь дүүгээ сэрэх гэж биеийг нь татан уйлгаад тэр ууртай залуу амийг нь гараараа дараад жимээгүй бол гэж шүдцэн хэлээд амьсгааг нь таглаж байгаа харагдав. Энэ бүх үйл явдал дөлгөөний зүрхийг шимшрүүлэх боловч тэр хэдий хармааргүй байж нүдэ аниж чадлагүй ширдэн зогссоор л. Тэгтэл өнөөх бүсгийн найз залуу нь саяныг хийж буй зүйлээ дуусгасан бололтой. Босч зогсоод өмдөө татахдаа
Хоёул нэгэнд өнгөрлөө. Чи ингээд хүүхдүүдийн амин төрлөө. Би ч энэ мөг ичигийн амин төрлөө. Одоо бид хоёрт зогдох газар байхгүй. Нуугдах газар ч байхгүй. Гэж хэлээд дамих гарган асаахад өнөөх залуунч амийг нь таглаж байсан охиноо зөөл хөнөөр тавихад тэр жаахан охин хэдийнэ амьсгал хураачихсан байв. Дөлгөн хэдхэн хормын дотор 3 жаллахыг нүдээрээ үзв. Нөгөө хоёр залуу хамцуун тамхи татж суухдаа нэг нь карманаас талдаа орсон жижигхэн шилтэй арх гаргаж ирээд хоёул хуван ууд суухдаа чи зүгээр л жаахан айлгчхаад явна гэвэзтэй. Одоо юу болсныг хардаа хэмээн сайн нэг хийсэн зүйлсээ ухаар болтой гэмшин суухдаа нулимсаа арчиж байгаа нь харагдав. Өнөө хүүхний найз залууч чимээгүйхэн нулимстай нүдээр хүүхнийг ширтэн сууна. Энэ үед дөлгөөний нүдэнд өнөөх толгой руугаа өшөглүүлдэг жаахан охины цус өрөөний шалыг дэржигт нь хүрэн улаан өнгөөр будсан байх дүр зураг харагдах ба хүчндүүлж байхдаа зохиулаад өгсөн өнөө хүүхний нүд нь нээлттэйгээр барахгүй. Яг л өөрийг нь ширтэж буй мэд дүүн рүү харсан чигээрээ өгсөн байв. Дөлгөөнч болоод өнгөрсөн үйл явдлыг худлаа байгаасаа гэж бодон нулимс дуслуулсаар зогсдол хаалгаа нэ цагдаа байна. Гэгтүү сонсогдоод дэрж зүуднээсээ сэрэв. Үчи чинь яагаад орилоод байгаа юм бэ? Яасан? Үгүй хардараа юу? Гэх төрөөгийн дууг сонсоод өөрийн зүүдлэн зүүднэ. Хэд бодод байсан бас бүх үйл явдлыг нь мартаагүй санаж байгаадаа гайхсаар зонгор ширтвэл хэдийнэ өглөө болсон байв. Дөрөвдүгээр хэсэг төгсөв. Танд манай бичлэг таалагдсан бол саб дарж мөн шеэр хийж түгээхээ битгий мартаарай. Баярлалаа.